much more. This without you, boy. Custer, forget. Тирбиш басан бэ. Орно тэрний. Тир юу? Энэ хавас харват байсан сайн хана. Өөрөөр хэлбэл Нөгөө самурай чи нон сам тэбэ. Сум нь хөрөлцөхгүй штэ. Сум шунг. Дөрбиш бас он болоо. Бидвэн. Би хаан. Энэ хүн сум тавла. Би хүн бидэнд хараад байна. Огоч ч. Сум тэрэвэр сэтгэлсэн. Хийсэн хүнийг нь олж ир. Асар алуурсан ойр бай. Оцгой. Тэнд харваач байна. Бидэнд зөв дайрваа. Нуухтээ. Яг ардсан. Тэнд вэ. Эгөө. Эгөө. Замсан цабай. Хаан дээр зүг ялц туслаа. Чаа. Нэр харахгүй бай. Тэгээ. Come on.
Удахгүй бүхтэл бонон мо самурай. Сумуса. Рымштэбэ. Дараа мултар чадахгүй. Чи.
Good, Kage. Let's go. Thank you.
Egyom harcinta.
Tüm nasın bol gamcın. En havas harvat mays. Beyt ben bilin geçmedi. Ugo samuray için nom tüm tabet.
яг юм харсан юм. Тэр биш вэ? Нуго самурай чи ном сум та байна. Яг ардчин. Сумуда! Сумдасын болгом чи. Ой, өнөөгөө чи хардаа. Хаан, очиж бари. How in here? Be at me, team. I'm some turbine. Come on.
Legion has seen them. And here, what's wrong? Move quickly, with precision. Kill three at once. Give me an edge.